Юули 2015 нэртэй нохой махны өдрлгийг эсэргүүцэж Их Британь, Америк нэгдсэн улс, Австрали зэргүүтийн орны иргэд нийлсэн 100 мянган гаруй хүний гар хүсэг бүхий захидлыг Хятадын удирдагчид илгээсэн байна. Зөвхөн гадны орнууд төдийгүй Хятадын Weibo сайт дээр хөөрхийн нохтын амиг аврын нэртэй аян зарлагдсан байна. За жил бүр зохиогддог энэ нохой махны баяр зориулж бүтэн жилийн турш гадаа гудамжинд явж байгаа эзэнтэй нохтыг хулгайлж хөрш орнуудаас ч маш олон тооны нохтыг хулгайлж зөвхөн энэ өдрийн хэрэгцээнд зориулж байгаа нь амтны эрхийг ноцтойгоор зөрчиж байна гэж эсэргүүцэгчд олон байгаа юм а. Энэ үеэр яг энэ баярын өдөр 100,000 нохтын амиг тасалдгаа гэдгийн мэдээлэл байгаа юм. Хятадд амтны эрхийн талаар ямар ч хууль дүрэм байхгүй. Дээр нь эзэнгүй нохтыг харж хандах байгууллага байдаггүй. За нохтыг худалдаалахдаа цианидаар хордуулсан, за эсвэл эдэрхтнийг нь авсан байдлаар дамнан худалдаалдаг. За энэ нь цаашлаад нохой мах хэрэглэж байгаа хүмүүсийн эрүүл мэндэд сүргээр нөлөөлж байгааг мэрэгжилтнүү тайлбарлаж байгаа юм аа. Жил бүр энэ наадмын өмнө амьтад хамгаалагчид цагдаа нараас тусламжгүйж зөвхөн хүмүүсийн баярын хэрэгцээнд зориулан хорогдож байгаа нохтыг суллах ажлыг зохион байгуулдагч хуулинд ямар нэг заалт байхгүй учраас хүндрэлтэй байдаг гэж мэдээлж байна. But not nearly enough to bring this festival down. We need investigators to track the dog thieves on the ground in China and lobbyists to push forward more humane laws.